Намайг Бямбны Янжин Толом гэдэг Adore брендийн үүсгэн байгуулагч. Сайн байна уу? Баярлалаа. За яг ер нь ингээд явж үзмээр газар гэвэл би Африк явж үзэх хүсэлтэй. Тэгээд хойд туйлыг бас үзэх хүсэлтэй, туйлын туяаг. Тэгээд яг одоо гэвэл би арал дээр л очимоор байна. Ямар нэг арал дээр очиж амрах хэрэгтэй наа. За бити нэг ирэхгүй. Би аялалтаа ер нь бол яг хүн болох энд юм авч явдаг л та. Гэхдээ би нэг хонь авч явдаг. Хураг гэх юм уу? Би яг хонь хурагны тийм сувенир тавиад дуртайхгүй. Тэгээд ер нь бол аюух цуглалдаг. Тэгээд нэг хөөрхөн юм чихмэл юм нэг гараар хийсэн хендмейд юм хураг байдгийн. Тэрийг байнга авч явдаг. Тэгээд буудлын хажууд ингээд ор морны хач тавьчихдаг. Сафари аялал хиймээр байна. Тэгээд дээрэс нь болж өгвөл хэрвээ боломж нь олдох юм бол хүүхдүүдэд бас тусламаар байна. Тийм. Нөгөө сошиалар аяг үздэг. Тэгээд нэг боломж олдвол очиод яг тэр хүүхдүүдтэй ингээ уулзаад чадах ч нэгээр туслах юмсаа л гэж боддог. Яг жоохон галзуул санаа авахтай мэдээж амар хэцүү. Тийшээгээ хүссэн хүн болгоно чадахгүй. Гэхдээ би бас нөгөө өөрөө тамирчин байсан болохоор өөрийгөө болоод арай нэг юм тэсвэр хатуужлтай. Тэгээд тийшээ очиход бол маш их бэлтгэл бас хийдэм байлээ. Тэгээд хизээ нэгэн цагт өнөө маргааш тавьчих гэсэн хизээ нэгэн цагт бол тэрийг заавал үзэх хүсдэг. Туйлын туяа үзмээр байна. Тэр тэг цэг дээр очиж үзмээр байна. Яг нь тамирчин байсан болохоор мэдээж тасгал хөдөлгөөн гэж хамгийн түрүү орж ирж байна л та. Тасгал хөдөлгөөн бол хязгаарч удахгүй миний амьдралын хэсэг. Гэхдээ тэрнээс илүү би яг одоо энэ өөрийнхөө хийж байгаа чиглэлийн бүх ажлуудаа ихтэй хязгаарч байдаггүй. Тийм. Дандаа нөгөө нэг дуртай зүйлээ хийж байгаа болохоор тэрний төлөө цаг наргүй одоо нойр хоолгүй байсан ч хамаагүй хязгаарч зовж байгаа юм шиг мэдрэмж авахгүй дандаа жаргалтай. Хязгаарч уйдахгүй өдөр алга ажил дээр очисон ч дандаа ингээл гоё энерги аваад тийм. No obvious толдог. Би сүүлийн үед нөгөө төгөлдөр барийн сургалтанд явж байгаа. Тэгээд яг миний мөрөөдөл ахгүй юу? Төгөлдөр бараа дарангаад дуулах. Тэгээд тэр одоо мөрөөдлөө эхнээс нь яг жоохон биелүүлээд их юм уу та явж байгаа. Тэгээд дуулах их туртай хүмүүсээ мэдэх байх. Улаанбаатар зөндөө олон гоё газар байгаа. Гэхдээ би яг өөрөө мэддгээс хэлээгүй л. 20 онд би сая 21 онд Adore House гэдэг би concept cafe lounge нээсэн. Тэр нь болохоор яадаг вэ гэхээр би яг тэрийг мөрөөддөг гэсэн байхгүй. Өөр газар одоо ороод боломжгүй зүйлийг те одоо ингээд яг тэр одоо experience-ийг өгөх юмсан гэж би амар хичээсэн. Тэнгүүт яадаг вэ гэхээр ороод цэцгээ өөрөө боож болно. Цэцгээ болгонгоо давхар кофегоо угаад аль эсвэл найз нөхдөөрөө ирээд гоё вайн уугаад суух боломжтой. Тэнд бол бүр хүсээ гэртээ байгаа юм шиг одоо тоглоулахыг хүссэн байхгүй. Тэгээд яг тэр мэдрэмжийг би одоо бүх уншигчтай өгмөр байна. Тэгээд та бүхний бүгдийг нь урьж байна. Манай нэг найз байдаг. Айгуу хөдөлмөрч тэгээд үзэсгэлэнтэй. Тэр найз маань яадаг вэ гэхээр айгуу тийм одоо private юм уу та тийм хүн баггүй. Тэгээд би тэр найзаагаа илүү олон хүнд танигдаасаа, илүү олон одоо өөрөө хийж байгаа тэр бизнесийг олон хүнд илүү олон хүн мэдээсээ. Яа тэгэхээр бүр үнэхээр гоёхгүй бүх юмыг 100% хийдэг. Одоо дэлхийн стандартын дагуу хийдэг. Тэгээ оюун дээр гээд манай найз байдаг. Лиас багийн. Тэгээ би тэр найзаагаа дараагийн cover бодоод бүр үнэхээр хүмүүстээ хэрэгтэй болоо гэж бодож байна. Орчиндоо биш зоригтой уусаарай гэж хэлмээр байна. Тэгээд зоригтой ер нь бол тууштай ингээд юмд ханддаг хүн заавал амжилтанд хүрдэг. Би охид бүсгүйчүүдийг айгуу тийм яг өөрийнхөө байгаагаараа бусад хайрлагдаж хүндлэгдээсэй гэж хүсдэг байхгүй юу? Тийм ямар нэгэн одоо effort
гарахгүйгээр те яг юм байгаагаараа хүндлэгдэж хайрлагдаасаа гэж маш их хүсдэг. Тэгээд өөрөө өөрийгөө битгий голоосаа гэж бас хүсдэг. Тэрнээсээ болоод бусгуучууд октод ийм айгүй олон тийм сэтгэлийн дарамтанд ордог юм санагддаг. Би өөрөө ч гэсэн бас тийм байсан. Тэгэхээр тийм биш яг өөрийгөө одоо байгаагаар нэлээд зөвшөөрөх үед хүн өөртөө айгүй ихтгэлтэй болдог. Тэгэхээр огт бусгуучуудыг өөрийгөө арилаад өөртөө ихтгэлтэй. Тэгээд яг байгаагаараа бусдад хүндлэгдэж хайрлагдаасаа гэж хүсдэг.